одоо зэсэн дээр сийлж хийсэн аврах том Чингис хааны хөрөг бол одоо бүгд гар урлал. За энэ өвөрмөц бүтээлүүдийг Дархан уул аймгаас оролцож байгаа эхнэр нөхөр хоёр гар урлаачид хийдэг юм байна. За энэ ихэд бол ингээд цацлын хаалбаг мөнгөн дээр Монгол улсын төрийн сүлд хээх хуарыг ингээд шингээсэн. Одоо хийцлэлт бүрэн 100% гар аргаар хийгдсэн ийм чамин тансаг бүтээлүүд байгаа нь үнэхээр анхаарал татлаа. За энд бол ингээд бурхны гүнгэрва авдартайгаа хосороо байх жишээний. За тэгэхээр Дархан уул аймгийн одоо гар урлал эрхлэгчдэд би та бүхнийг уулзуулъя. За сайн байна уу та? Сайн байна уу? За 8 арилжийн өндөр байна. Өндөр. За тэгэхээр энэгээр явж байхад бол танаа бүтээлүүд бол үнэхээр их анхаарал татчихээн тийм ээ. Тухайлбал та энэ улаан авдар гүнгэрвааныхаа утга учирыг тайлбарлаад өгөх үү? Амар байна үзэсгэлэнт манайх Дархан уул аймгаас 2 дахь жилдээ оролцож байгаа. Энэ бүтээл маань бол ганцхан хийгдсэн бүтээл. Тэгээ эднэр бол зэсээр хийгээд мөнгөөр бүрсэн бүгдийг 100% гараар хийдэг. Тэгээд ер нь нэг цор ганц бүтээл гэж болно да. 100% гараар хийхдээ одоо ингээд энэ луу бэлэгдлүүдээс ахуулаад ингээд бүх зүйл нь ерөөсөө нэг бүрчлэн хийсэн маш удаан хугацааг зарцуулдаг баг тийм ээ. Энэ гүнгөрөөг хийхэд 6 сарын хугацаанд хийсэн. Ингээд гүнгөрөөнд байж болох бүх бэлэгдэл байгаа ингээд луу байна, 8 тахил байна. Ингээд энэ талдаа 2 талдаа Зэ Баттай, Чандмаа Эрдэнэтэй. Луу бол ерөөсөө Монголоос гаралтай гэж үздэг. Чандмаа Эрдэнэ болохоор одоо ирээдүгэд 3 цагийг бэлэгддэг байгаа. Суур хашаа юу те. За. Тэгээ энэ дээр болохоор ингээ 2 арслан ингээд бөмбөгөөр тоглож байгаа. Тойроод ингээд битүү хашаатай. Тэгээ энэ нь болохоор зоосон хийн болохоор зоосон хий чи ер нь л эд мөнгөө бэлэгддэг. Тэгээд уул устаа 8 тахилтай Бадамжийнхаа цэцэгтэй Чандмаа Эрдэнэтэй 2 талдаа Зэ Баттай. Ер нь бол нөгөө монголчуудын бэлгшээдэг, бурхны шашинд одоо дээдэлж хүндэлдэг бүх утга агуулгуудыг шинжилсэн. Гүнгөрөөнд байх ёстой бүх л ер нь бэлэгдэл хийнүүд нь байгаа. Үнэхээр бол одоо нөгөө насны өв болно гэж хэлж байгаа шүү дээ. Энэ угаасаа л нэг л бүтээл төрн тэгэл насан туршдаа өвлөгдөх бүтээл төрж байгаа. Үйлдвэрлэлийн аргаар нөгөө маш олноор нь үйлдвэрлэж байгаа биш учраас дахиад энэ загвараар хүн захиалыг гэсэн ч яг ийм болохгүй гэсэн үг байна. Тийм, арай өөр загвартай. Ер нь нэг бүтээлийг яг тэгж нэг загвартайгаа адилхан хийдэггүй. Арай өөр тэр захиалагчийнхаа бас нэг хүслийг сонсно. Энэ гүнгөрөөн дээр ийм оруулчмаар ингээд захиалагчтайгаа ер нь ярилцж байгаа л яг бүтээлээ хийдэг. Өөртөө бас гар урлаач хүмүүс давуу талтай ах одоо бурхны гүнгэрва авдраас өөр одоо ямар бүтээлүүд хийж байна? Монгол гэрийг иж бүрэн тавилгатаа хийж байна. Бурхтууд хийж байна. Гандан тэгшлийн хийдүүдэд захиалгаар ер нь их бурхан хийсэн. Та гэр бүлийнхаа хүнтэй хоёулаа хэлж байна. Тийм. Битээрлээд. Өөрсдөө танилцуулъя. Манай нөхрийг Нацаг Дөржийн Мөнгөн Баяр гэдэг Завхан аймгийн Тосон Сангил цумаас гаралтай. Би болохоор Улаанбаатар хотын Уугуул иргэн. Ер нь бол хоёулаа гар урлаач. Хоёулаа л гар урлаач тийм. За тэгэхээр одоо энд харагдаж байгаа 2 онцгой бүтээл гэхтэл одоо эзэдтэй хүлээгээл байж байгаа юм байна. Тийм. Та бүхний одоо баг энэ бүтэн жилийн хөдөлмөр зарцуулсан 2 бүтээл. Ер нь амар энэ үзэсгэлэн хугацаа үзэсгэлэндээ зориулаад ер нь бүтээлээ 100-аас эхэлж хийгээл ер нь хийсэн бүтээлүүд. Их эзэн Чингис хааны маань хөрөг бас их анхаарал татчихжээ штэ. Тэгээ Чингис хааныг бол бас ингэж зэс хөөмөл дээр том жижигээр ингээд 2 янзаар хийж ирсэн. Доторх нь болохоор Чингисийн зэсээр нь үлдээгээд гадна талын нь болохоор чимэгнүүдийн бүгдийг мөнгөөр бүрсэн. Тэгээ энэ хоёр бас нэг л хийгдсэн бүтээл. За одоо танаа бүтээлийг сонирхож байгаа хүмүүс манаас үн ханшийг нь мэдхийг хүсэж байгаа тийм ээ. Хамгийн жижигхэн буян шиг авдар 280-аас эхлээл энэ том улаан гүнгөрөө маань 18 сая гэл ийм л үнэтэй.